үргээ хэд хэд асуулт байна. Эхнийх нь эрчим хүчний салбарын барьж байгаа бодлогын талаар. Эрчим хүчний салбарт либералчлал чөлөөлөлт бий болгоно гэдгийг бодлогын хувьд бол дэмждэг. А гэтэл сүүлийн үед гарч байгаа яриаг энэ үн чөлөөлнө гэдгийг үн нэмнэ гэдэг ойлголт болж хувраад байна. Салбарт монопол аж ахуйн нэгжүүдтэй нийлүүлэлтийн хомсдолтой энэ салбарт ерөөсөө тэр үн чөлөөлөл чинь үн нэмэгдэл болгож шууд л ойлгох тийм нөхцөл байдал үүсэтэн. Тэгвэл яг одоо энэ эрчим хүчний салбарын реформ гэдэг байгаа зүйлээ юу гэж ойлгоод байгаа юм бэ? Энийн дээр нэг тодорхой тайлбар хариулт бас энэ олон нийтэд иргэдэд ч гэсэн мэдээлэл өгөөч. Яг та нарын төсөөлж байгаагаар үн тариф яаж өөрчлөгдөх гэдэг юм? Шин дээр бүрэлж бүтээн цахилгаан станц гэж байгаа. Бүрэлж бүтээн цахилгаан станц төв эрчим хүчний системд хідэн центр нийлүүлэх гэрээтэй. Хідэн центр нийлүүлэх гэрээтэй. Энийн дээр албан бус авсан мэдээлэлэр бол бас их өндөр дүнтэй зүйл сонсогдож байна лээ. Бараг 304-өөр нийлүүлэх юм уу та хаашаа? 8.8 цент гэсэн. Тэгэхээр энэ мэдээллүүдээ өгөөч, олон нийт ч гэсэн энийг бас хүлээгээд байх шиг байна. Тэгэхээр ер нь эрчим хүчний салбарын реформ гэж сая төсвийн тодтолын үеэр 200 тэрбум төгрөг харагдчихсан. Одоо ч бас мөнгө төгрөг харагдаж байна лээ. Тэгэхээр энэ реформ гэдгийг ер нь юу гэж ойлгоод байгаа юм бэ гэдгийг энэ дээр бас нэг тодорхой мэдээллүүд бас хэрэгтэй байна. Хоёрдугаарт нь усын хөгжлийн төлөвлөгөө ярьж байгаа үед ч гэсэн төсөв санхүүгийн бодлого өөрөө бас мэдээж энэ том бүрэлдэхүүн хэсгээ. Усын төсвөөр 4 их найдын хөрөнгө оруулалт, зээл тусламжаар 2.6 их найдын хөрөнгө оруулалт гэж байна лээ. Бараг дүүцгүүц хэмжээний. 2.6 их найдын тэр хөрөнгө оруулалтын задрага гэдэг зүйл энэ. Ирсэн материалууд дээр алга. Яг юунд 2.6 их найдыг ямар ямар зээл тусламжаар зээлд нь хэдий тусламжид нь хэдий хаана юу хэрэгжиж байгаа. Тэгэхээр усын төсвийн хөрөнгө оруулалтад дүүцгүүц хэмжээний зээл тусламжийг ерөөсөө ямар ч мэдээлэлгүй нэг 2.6 гэдэг нэг багц тоо байна. Тэгэхээр Жавхлан сайд энэ дээр мэдээлэл өгөөд гишүүдэд яаралтай энэ 2.6-гийнхаа задрагаг өгмөр байна. Улсын төсөв удаа хэлцэж эхлэхэд энэ дээр тодорхой тоо баримттай мэдээлэлтэй цаас харж ярихгүй бол мэдээж болохгүй болно. Энэ дээр бас нэг тайлбар өгөөч. Гуравдугаарт нь эдийн засгийн өсөлтийн тухай бид нэр их өсөж байгаа, доллараар бараг 1,000,000 доллараар нэмэгдэж байгаа гэж ярьдаг. Одоо том том төслүүд хэрэгжинэж хэлдэг. Энийн цаана нэг бодлогын асуудал гараад байгаа. Одоо алдаа гэх юм уу, гажуудал гэх юм уу, үр дүнгүй байдал гэх юм уу гараад байгаа зүйл. Эдийн засаг өсөж өгнө гэдэг ядуурл буурдгүй. 29% гэж хэлсэн 29%-дэл байдаг. Ядуурлын шугамыг бид нэр тооцохдоо өдрийн 13,000 төгрөгөөр буюу өдрийн 13,000 буюу жилдээ сарда 300 гаруй 400 мянган төгрөгний төгрөгөөс доош орлоготой иргэнийг ядуу гэж тооцож байгаа юм. Энийн дээр бас нэг тайлбарын бас өгчөөрө. Тэгэхээр ийм иргэн чи одоо үндсэндээ хүн амын чинь 30% байдаг. Энэ яг энэ эдийн засгийн өсөлт яагаад иргэндээ очихгүй байгаа юм бэ? Яг одоо энэ хөгжлийн төлөвлөгөөн дээр хэд байсан нь хэд болж буурнаа гэж тооцож байгаа хөгжлийн төлөвлөгөөн дээр. Бараг хөгжлийн төлөвлөгөөний чинь явсаар явсаар байгаад Монгол улсын тэр 3.5 сая иргэн төрөх амин сүнс нь эндээ байгаа байх гэж бодож байна. Бид нар чинь гой гой том том тоонуудыг л олныг ярьдаг. Иргэн нь ядуу гадагшаагаа дайчихд бэлэн. Төрөн бас нэг ирээн дээр гарч ялаа. Ажилгүйдэлтэй нөгөө талдаа ажил олгогчийн шаардлагасан ажилтнууд байдгүй. Гэх зэргийн маш олон энэний цаана орлогын асуудал, энэний цаана олон олон зүйлүүд яг тэнд цуглуулж байгаа хэл гэж бодож байна. Тэгэхээр эдгээр асуудлууд дээр асуултууд дээр ихтэй хариулт авъя. За, Жавхлан сайд эхлээд хариулъя. Нэмээд Гантөмөр сайд төрчин хүчний яам. За, зөвхөн төлөвлөгчийн асуултанд хариулъя. 2.626 тэрбум төгрөгийн одоо зээлийн ашиглалтанд дүн нэмэгдэж байгаа. За, үүнээс 2.209 тэрбум төгрөг нь зээлийн ашиглалт, за 417 тэрбум одоо буцалтгүй тусламж байгаа гадаад юм. Одоо бүртгэлийн үүднээс чинь их ийм зүйлчтэй 417 тэрбум бол өөр биш. Буцалтгүй тусламж учраас өрөдөр бичигдэхгүй. А буцалтгүй тусламж авсан хэдий ч бид нар зарлагдахын тулд заавал зардал тал дээр тэнцэл дээр бичиж орж ирдэг. Зардал өсөгдөх. А бид нар бичгээсээр арга واخх ингээд ороод байна. А 2.2 их найд иргэжлийн зээлийн ашиглалт бол сая нөө тодтолоор батлагддаг. 987 тэрбум төгрөгийн л тэр том төслүүдийн үргэлжлэл байна. Та нөгөө төсвөө бүтэн үзэж арай амжаагүй юм шиг байна. Хавсралтын 14 дугаар хуудсан дээр энэ задрага нэг бүрчлэн төсөл бүрээр байж байгаа.
Буцалтгүй тусламж энэ чаанаас уу зээл ашиглалт нь аль аль төслүүдэд одоо үргэлжлүүлэх юм ямар ямар хэмжээгээр вэ гэдэг нь 14 дугаар хуудсан дээр одоо байж байгаа. Та тэрийг болоод авчих нь зээ. За ган төмөр сайд тэргүүн шитэр сайд ган төмөр хариулъя. За тэгэхээр эдийн засгийн өсөлтийг эргэжл бид нар 8% гэж ингэж харж байгаа. Тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүн болвол одоо 95 их 80 руу очно гэсэн ийм одоо тооцоолтой байна. А энэ хэмжээгээр Монголын эдийн засаг сэргэнэ. Ер нь бидний бэрхшээл юу байсан бэ гэхээр дотоодын нийт бүтээгдэхүүнийг 50,000 долларт хүрэх үед хүн болгон булаацалцсан. Аймгаа хөгжүүлнэ, сумаа хөгжүүлнэ, өөрийгөө хөгжүүлнэ, компаниа босгож ирнэ. Тэгээ булаацалцаар байгаа тогтвортой бодлого гэдэг зүйл алга болсон. Салбар болгон дур дураараа татвар тогтоодог. Салбар болгон дур дураараа бодлого гаргадаг. Ялангуяа явж исэн нөгөө явж байгаа дээшээгээ явж байгаа уул уурхайн салбараа дарж унагдаг. Татж унагдаг. Өөртөө авахыг хичээдэг. Ийм бодлогын алдаануудаас болоод бид нар нөгөө баялгийн хараал гэдэг зүйл чинь буцаж ороод байгаа юм л та. Тэгэхээр одоо энэ 4 жилд нэг ингэ тууштай урагшаа хараа. Заган төмөр сайд нэмж хариулъя. Гишүүд маань нэг ийм зүйлийг л сайн ойлгоч маа. Уул уурхайгаа хөгжүүлье. Уул уурхай дотор зэсийн гарцаа бид нар нэмэгдүүлэх юм байна. Мөн одоо хилийн нэвтрэх чадвараа сайжруулснаар бид нар нүүрснийхээ худалдааг 100 сая тонд хүргэх юм байна. Дахиад зэсийнхээ олборлолт боловсруулалтыг нэмэгдүүлэхийн тулд эрчим хүчээ нэмэгдүүлэх юм байна. Эрчим хүчээ нэмэгдүүлэхийн тулд бид нар хөрөнгө оруулах боломжийг нь өгнө. Одоо өөр арга байхгүй. Эрчим хүч нэмэгдчихэж үйлдвэрлэл бий болно. Үйлдвэрлэл бий болж ажлын байр бий болно. Энэ үед ядуурлалт бид нар цэг тавих тухай ярина гэсэн нэг ийм л цикл байхгүй. Тэгэхгүй бол ядуутаа тэмцэж яах гээд бид нар халамж өгөөлөөс нь мөнгө тараагаалээс нь үр дүнд нь юу болсон? Дандаа инфляц, ханшийн уналт. Яг өнөөдөр бид нар айж цочоод байгаа энэ том том тоонууд бол ерөөсөө үргэлжилсэн олон жилийн зүгээр л төгөргөөр л ямар нэгэн байдлаар аргалыг. За Жамлын Ганбатар гэж асуулт. Эрчим хүчний яам? За за тэгвэл 50 бих төрийн нэр имчхийн дараа хариулт өгье. Цогт төрөл гишүүний асуултанд хариулъя. За Бөрөлжөтийн дулааны захлаа станцын хувьд 2016 онд 600 мегаваттын хүчин чадалтай нүүрсний технологитой хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтаар баригдах их үсрийн тусгаж шүүрэл за эрчим хүч худалдаж авах үн тарифыг тогтсон. Тогтож гэрээ хийсэн байдаг юм аа. Тэгээ эндээс энэ их үсрээс эрчим хүчний салбар 1 кВт цаг захлах эрчим хүчийг 28 жил гарааны үн гэж эхний 1 жил 7 центер за үлдсэн 27 жилийн хугацаанд 8.9 центер худалдаж авахар гэрээ хийсэн байдаг. За өнөөдрийн байдлаар Монгол Улсын хэмжээнд хэрэглэгчийн үн Америк доллараар хэлэрхийлбэл 6.2 цент байгаа гэдэг хэлээ. Цаашдаа одоо энэ их үсэр ашиглалтанд орвол гэрээний үргээ биелүүлэхийн тулд хэрэглэгчийн үнийг нэмэгдүүлэх юм шаардлага нэмэгт нэг хүчин зүйл болно гэдэг хэлээ. За гүцэж